Хатаа нүтэн боломж шүү. Одоо сонсогч байна уу? За одоо сонсож байна. Интерний ботом болон гэж үгэлж байна. Асуулт асууж байна. За хуулийн төслүүдийг бол үндсэнд нь дэмжиж байгаа. Хуулийн төслүүдэд хүнсний улаан буудал, гайлын болон нөөтийн дотроос чөлөөлөхөөр заасан байна. За надад нэг хоёр тоо баримт байгаа гэдэг. Манай Монгол улсын жилийн хэрэгцээт гурилыг дотооддоо үйлдвэрлэхэд 306 мянган тонн цэвэр хүн энэ жилийн одоо урьдчилсан балансаар 487.6 мянган тонн одоо улаан буудаа хураан авах боломжтой. Дотоодын улаан буудаа хэрэгцээг 100% ангах боломж бүрдсэн гэсэн ийм одоо статистик тоо судалгаа байдаг. За урьдчилсан балансаас харахад 2020-21 оны хэрэгцээг бол хангах хэмжээний улаан буудаа одоо нөөц байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо импортоор үндэсний улаан буудаа авах шаардлага байгаа юу? Холбогдох тооцоо судалгааг нь хийсэн үү? Хэдийн хэмжээний үндэсний улаан буудаа импортоор авах шаардлага үүсэт байгаа вэ гэдгийг бас асууя. За өнгөрсөн амар жишээ нь Оросын холбооны улсаас 160 мянган тонн улаан буудаа импортлох шийдвэр одоо бууданаас шалтгаалж бас одоо манай дотоодын тарайланчид одоо жагсаал цуглаан хүртэл хийх ийм хэмжээнд хүрчээсэн. Өндөржүүлсэн бэлэн байдлын үед одоо импортыг далимдуулан гурилын үйлдвэрүүд ихээр нөөц бүрдүүлэн датаж дотоодын улаан буудаан одоо зах зээлгүй болгох үнгүүдүүлэх ийм асуудлууд үүсэх үе гэсэн одоо болгоомжлол байгаа. Энэ дээр одоо хүн сөдөө аж ахуй яам маа нэг хариулт хэлж өгнө үү. За дараагийн нэг гол асуудал байна. Мен цагаан сайд 92 За Батамгийн гишүүний асуултанд төрөлье. За ургацсан урьдчилсан болосоор 487 мянган тонны хураа авах боломжтой гэж үзсэн. За энэ бол одоо энэ намрын 10 сард орсон цас болон одоо шуурхт бол бодоор энэ цасан даруулсан асуудал байгаа. Бид нар ургац залцаа. За тэгээд энэ жилийн үед 238.6 мянган тонн буудаа гурилын үйлдвэрлэлд нийлүүлэгдэт байгаа. Бид нар нийтдээ 408.1 мянган тонныг хурааж авсан байгаа. Инээс 238.6 нь нийлүүлэгдсэн байгаа. Та өөрөө хэлээ 306 мянган тонн гурилын үйлдвэрлэл шаардлагатай байна. Ингэхээр бид нарт нэг 60 орчим мянган тонн дутагдал орж байгаа. За өгөн дөр нэмээд бид нар 3 сарын хүнсний аюулгүйдлийн нөөцийг бүрдүүлэх одоо энэ ковидын нөхцөл байдалд хариу хүнсний аюулгүй байдлыг хангах хариу авах арга хэмжээний төлөвлөгөөнд тусгасны дагуу энэ 3 сарын нөөцийг бүрдүүлэх үднээс 150 мянган тооцоолыг гаргаж ирсэн. Өнгөрсөн жил бол 160 мянган тонныг оруулах шийдвэр гаргаад гүйцэтгэлээрээ 110 мянган тонныг аж ахуй нэгжүүд орж гурилын үйлдвэрлэлүүд гурил үйлдвэрлсэн гэсэн ийм тоот мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ дотоодын тарайланчд бол бүх одоо буудаага гурилын үйлдвэр бол одоо нийлүүлсэн байгаа. Арилжаалагдаа дууссан байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн эсэргүүцэл ч юм уу одоо тэдний ирэхээс хөндөгдөх асуудал үүсэхгүй. Өнгөрсөн жил бас ийм асуудал болж байгааг үгүй бас тодорхойлъя. За баярлалаа. За одоо ирэх юм шиг болгонд туя. Хүрлбаатарын болгонд туя.